За, дүүдээ баярлалаа. Дүүдээ ч гэсэн эх үрсийн баярын мэнд хүргэе. Яана. Аа, за. Яана. Оо, за. Яана. За. За, та хаанаас ирсэн гэж байна? Мэдэхгүй өстө төсөөлөхгүй байна. Төсөөлөхгүй байна. За. Аа, би танд уншиж өгье. Нэг эхийн хэвлийд бойжиж, нэгэн замаар хорвоод мэндэлсэн, нэгэн тооноцод торнисон эгч минь ээ. Эгэл орчлонд эгчээ гэж дуудах хүнтэй би азтай хүн шүү. Энэрэнгүй хорвоод ганцаараа биш эгчтэй хүн. Эрхэлж тунаж явхад халуун үгээр хайраа илэрхийлдэг эгчтэй би. Буян хурсан заяандаа жаргаж амьдраарай, миний эгч. Энх чимгээс баярын мэнд, хайртай шүү гэж байгаад хэлсэн байна. За, баярлалаа. За, хэлээ. За, дүүдээ баярлалаа. Дүүдээ ч гэсэн эх үрсийн баярын мэнд хүргэе. Өнөөдөр бас ээжийн маань төрсөн өдөр. Баяр хүргэж чадахгүй завгүй л байгаад байна. Тийм үү, те. Миний дүү чинь бас түмэнтэй, тэм сэргэлэн эвтэй, найртай, тий. Эгчийнхээ хайртай дүү эгчтэйгээ зовлон жаргалаа хуваалцдаг бас тий. Ер нь тэгээд эгчийгээ ер нь л бас сайн муу бүх үед тэгээд дэмждэг. Тийм, өргөж эгчийнхээ хажууд байдаг дүүдээ хайртай шүү л гэж л. Мундаг ээж, мундаг хань, дөрвөн хүүхэдтэй манай дүү тэгээд хоёр ихэр охинтой, дөрвөн хүүхэдтэй. Та дүүдээ сайхан ерөөлийн үг хайрлах. За, дүүгээ тэгэл гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье да. Тэгээ өөр эрүүл саруул үргэлж хамт л байна. Тий. Ээжийнх нь төрсөн өдөр бас тохиож байгаа юм байна. Тэгэхээр та ээждээ бас хандаад тий. зөвшөөрч тий. Ээждээ ч гэсэн хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Тэгэл ажиллаа дуусаад тэмдэглэнэ.